Америкийн нэгдсэн улсын зүрх судлалын хүрээлэнгээс эмэгтэйчүүдийн нэг өдрийн сахарын хэрэглээ 24 грамаас ихгүй, харин эрэгтэйчүүдийнх 36 грамаас ихгүй байх нь зохистой хэмээн зөвлөжээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын заасан өдөрт авах хэлсэн чихрийн нийт хэмжээ нь илчлэлийн 10%-аас доош байх тохиолдолд илүүдлжин, тархалт, шүд цоорох хүчлийн эрсдэл буурдаг талаар мэдээлж, цаашид 7-8% хүрэхийг зөвлөж байна. Энэ нь 6 жижиг халбага буюу 25 грамм элсэн чихртэд үүсэх хэмжээ юм. Монгол улсын хүн амын хувьд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа зөвлөмжөөс чихрийн хэрэглээ 3 дахин их, давсны хэрэглээ мөн 3 дахин их байгаа нь эх үзүүлэлтээр авч үзвэл илчлэлийн 21%-тай тэнцэж байна. Иймээс өдөр тутам хэрэглэж буй уух зүйлсээ дагуулахад элсэн чихрийн хэмжээ аль болох багатайг сонгох нь эрүүл мэндэд тустай юм. 570 мл Coca-Cola нь 65 грамм элсэн чихэр агуулагддаг бол 500 мл жүржийн шүүсэнд 42 грамм, алюминий шүүсэнд 49 грамм элсэн чихэр тус тус агуулагддаг байна. Жимсний шүүс хийжүүлсэн ундаа зэрэг нь нэмэлт боловсруулсан сахар агуулдаг бөгөөд эдгээр нь цуснд ороод хурдан задарч цуснах сахарын хэмжээг нэмэгдүүлдэг байна. Харин жимсэнд агуулагдах элсэн чихэр нь төмөр агуулдаг учраас цуснд задрахтаа удаан мөн үлсэх мэдрэмжийг бууруулдаг гэдгээрээ ялгаатай. Жирийн хүний өдөр тутамдаа хэрэглэж буй хоол хүнсэнд уух зүйлээс гадна сахарын агууламж өндөртэй олон бүтээгдэхүүн ордог учраас хийжүүлсэн ундаа гэх мэт чихэрлэг уух зүйлсийн хэрэглээг багасгаж, үүний оронд хүнсний ногоо эсвэл өндөг гэх мэт уурга болон ашигтай уухтоос ихээр агуулдаг хүнс хэрэглэхийг санал болгож байна.